За Толимпиадын албанаас бэлтгэн хөрөгдөх халуун сэдвүүд одоо ярилцахын цаг маань эхлэх бэлэн болоод байна. А энэ удаагийн зочноор академич хуульч Наран Гэрэл багш маань оролцож байна. Тэгэхээр өнөөдрийн одоо дугаартаа эрүүгийн хуулийн одоо шинжилсэн найруулга шинжилсэн эрүүгийн хууль батлагдлаа. Энэ асуудлаар одоо товчхон мэдээллийг ерөнхийдөө үзэгчдэд өгье гэж зорж байгаа маа. За тэгэхээр шинэ эрүүгийн хууль батлагдлаа. Хуулийн шинжилгээ өрөөнд та маш том асуудал боллоо гэж ойлгож байна. А тэгэхээр та энэ ажлын хэсэгт нэг орж ажиллаж байсан уу? Ажилласан уу? Тэгэхээр альва улсын хувьд бол эрүүгийн хуулийн шинжилэл бол тэр улсын иргэн болгоомжтой холбоотой. Эрүүгийн хуулиар бол ер нь одоо Монголын нийгмийн амин чухал гол эрх ашгийг бол гинт талаас одоо хамгаалдаг. Энэ хууль бол ерөөсөл хохирогчдийн төлөөх л одоо хууль гэж эрүүгийн хуулийг бол үздэг юм. За энэ хуулийг одоо боловсруулах явцд бол надыг бол оролцуулаагүй. Харин энэ хуулийн төсөл бэлэн болоод улсын их хурлд одоо өргөн баригдсны дараа бол надыг одоо дэмжсэн санал өгөөч гэсэн хүсэлтийг бол тавьж ирсэн. Би нэгэнт одоо энэ хуулийн үзэл баримтлалыг хүлээн зөвшөөрөхгүй. Үзэл баримтлал нь болохгүй учраас бол би бол одоо татгалцсан хариу өгсөн. Ингээд одоо үндсэндээ намайг бол энэ эрүүгийн хуулийг одоо төслийг боловсруулах явцад бол оролцоогүй юм байна гэж ойлгож байна. Ер нь бол одоо хуульчид, шүүгчид, прокурор одоо бүх шатны таны номоор л одоо бүгд л хүмүүжсэн одоо таны номыг л үтжсэн. Гэтэл одоо таныг одоо оруулаагүй гэдэг нь бас ачаалгатай тохиол гарсан байна. За тэгэхээр эрүүгийн хуулиар гэмт хэргийн одоо ялыг авч үздэг. Гэмт хэргийн үндсэн шинжийг одоо шинэ хуулиар одоо хэрхэн яаж тодорхойлвоо? Энэ тал дээр та яг ямар байр суурьтай? Тэгэхээр одоогийн дагаж мөрдөж байгаа эрүүгийн хуульд бол гэмт хэрэг гэдэг бол нийгэмд аюултай эрүүгийн хуульд заасан гэм буруутай үйлдэл эсвэлтгүй гэж заасан. Тэгэхээр одоогийн хуулийн одоо хамгийн тодорхойлтын хамгийн гол нэг үндсэн шинжүүд нийгэмд аюултай. Өөрөөр хэлбэл одоо энэ эрхцүүлэн хариуцлагын одоо тэр захиргааны хариуцлага хүлээдэг, сахилгын хариуцлага хүлээдэг, иргэний эрхцүүлэн хариуцлага хүлээдэг зөрчлүүдээс гэм тэргүүл нийгмийн хор аюулаар хамгийн их. А гэтэл харамсалтай шин одоо эрүүгийн хуульд бол гэм тэргийг эрүүгийн хууль заасан гэм буруутай үйлдэл эсвэлхүү гэд тодорхойлчихж байгаа. Тэгэхээр ерөөсө нийгэмд аюулгүйч байсан гэсэн одоо эрүүгийн хуульд заасан байвал хэлбэрийн төдий гэм тэргийг одоо гэм тэрэг гэж үзэх ийм нөхцөлийг энэ хууль бол бүрдүүлж өглөө. Тэр эрүүгийн хуулийг одоо шинжилж байгаа нь Монгол улс чинь шоронжсон улс болох гэдэг гэдэг. Гэтэл яг одоо саний таны хэлж байгаагаар бол илүү бүр шоронжсон болох гэдэг зүйл харагдаж байна. Энэ бол маш их тодорхой байна. Одоо жишээлбэл шүү дээ. Энэ хууль юуны юм сэтгүүлч тав хүнд маш их хүмүүс тусна. Яг үхээр одоо энэ хууль жишээлбэл одоо ингээд бусдын одоо орон байранд зөвшөөрлгүйгээр нэвтрэх дотор талын юм уу гадна талын зургийн удаа авах дүрс бичлэгийн болон дуу бичлэгийн дуу бичлэг одоо хийх тэрийг одоо нөө тэр байр савын эзэмшигчийн зөвшөөрлгүйгээр дамжуулсан байх юм бол гэмтэрэг гэж тооцсон гэдэг. Тэгэхээр өнөө миний хэлээд байгаа хэлбэрийн шинжтэй одоо үйлдэлүүдэд эрүүгийн хариуцлага хүлээх гэмтэрэг тооцох юм нөхцөлийг бий болгосон. Үүгээрээ энэ хууль бол 2002 оны эрүүгийн хуулиас илүү шоронжших ийм нөхцөлийг Монголын нийгэмд бол авчирна. За. Ойлгомжтой. Тэгэхээр захиргааны хэм хэмжээний актыг одоо эрүүгийн хуулийг тайлбарлахад хэрэглэнэ гэж заасан байна. Энэ яг ямар утгатай вэ? Тэгэхээр эрүүгийн хууль бол ерөөсөд төсвөөтэй хэрэгж болдгоо сурын ганц хууль. Хууль маш нарийн тэр гэмтрийнхаа үндсэн шинжүүдийг одоо тодорхойлох хэрэгтэй. Хэрвээ эрүүгийн хуулийг төсвөөтэй хэрэглээл ирэх юм бол энэ бол цаанаа улс төрийн хэлмэгдлийг одоо бий болгодог. 1930-ад оны үед 40 мянган гаруй гэмбрүүгийн иргэдийг цаазлаж 10 жилийн хугацаагаар хорьсон явдал бол эрүүгийн хуулийг төсөөтэй хэрэгжүүлсэн явдал бол шууд одоо нөлөөлсөн. Уг зөрчлөлийн зүгээр нэг сахилгын арга хэмжээ явагдах одоо нэг тийм хэрэг байлаа гэхэд тэрийг чи их орноосоо урвсан ч гэдэг юм уу, тагнуул үйлдэлсэн ч гэдэг юм уу, хувьсгалын эсэргүү хэрэг гэж одоо орлон суудах гэдэг ингээд шийдэгдсэн баггүй. Тэгэхээр захиргааны хэм хэмжээ тогтоосон акт гэж юу хэлж байгаа хэрэг зэрэг энэ бол за эхлээд засгийн газрын тогтоолоос эхэлнэ.